За сайн байна уу? Модул 4-ийг үзээд дуслаа. Модул 4 дээр ч одоо өөр нь ярих нэг юм алгадуу. Тэгээд оогоса техникал. Тэгээд одоо нэг дата трансформашн яаж хийх үү? Конверт буюу нэг frequency-г нь өөрчлөх. Quarterly-гаас monthly, monthly-гаас yearly, yearly-гаас quarterly. Тийм их юм ярьж байгаа. Тэгээд удирдлын нөлөөг салгах буюу X12. За. Тэгээд gap trend-ийг ядгах, hot-rig brisket болон band pass filters. Тэгээд data import-лох, тэгээд t-series, time series буюу t-series үүсгэхэд энэ техникийн хувьд бол яг ажиллаж байхад маш их хэрэглэгддэг, маш их хэрэглэгддэг тэр convert функц ялангуяа get, тэгээд get range-ийг авна. Get range-с гадна first last гэдэг байна. Маш их ашиглагддаг. Гэхдээ техникээр юу учраас жоохон хэлбэрх юм. Тэгэхээр нэг яг хэнтэх юм байхгүй. Зүгээр энэ модулыг харахад нэг л тийм нэг дутуу хийсэн юм шиг тат. Энэ инструктор Адам гэдэг хүн OG research-д ажиллаж байсан. Тэгээд юм би өмнө одоо ажиллаж байгаа ч одоо дүн сайхан ажиллаж байгаа гэсэн юм. Тэгэхээр энэ хүн Greek гаралтай хүн байх хэвээр байна. Хүмүүс яриагаас жоох. Тэгэхээр хийж байгаа бич байгаа кодууд нэг гоё. А гэхдээ амар тийм жоох грек хүн залхуу байдаг гинэ. Тийм залхуу гэж сонсчихсан. Тэгээд хөгжилтэй байдлаар тийм мэдээж. Are Greeks lazy? Greek tangle, Greek bailout гэдэг ч юм. Грек ч нэг айгаа залхуу учраас тэгээд нөө хүмүүс. Э грек This is the most incompetent nation in the EU. Тэд нэг юм хөө. Who works hardest? Most hardworking, least corrupt, Germany. Most corrupt. Wait. Views in a most hardworking. Who? Least hardworking, really. Greece, Romanians, Italians also. Тийм хөө. Бэний манай за тэгээд за байла зүгээр видеог бүглэх үтнэс нэг хичээл байх юм уу да. За пока.